Пологийн дайчнаар сонгогдсны дараа хүнд ч хүлээн зөвшөөрөгдөж чадалгүй сэтгэлээр унаж Тэнгэрлэг мэрэгэн ухааны модны дор Мастер Угвейтэй ярилцдаг. Энэ үед Мастер Угвей кино урлагийн түүхэн дэх хамгийн iconic ишлэлийг хэлсэн юм. Yesterday is history. Tomorrow is a mystery, but today is a gift. That is why it is called a present. Энэ үгийг Америк нэгдсэн улсын 32 дахь ерөнхийлөгч Франклин Рузвельтийн гэргий хүний эрхийн төлөө тэмцэгч Элеонор Рузвельт хэлсэн гих баттай бус их сурвалж бий. Мөн зохиолч Alice Moore's Earl 1902 онд Sunrise and Roses of Yesterday номондоо энэхүү ишлэлийг оруулсан байдаг. Гисэдэж 2008 онд нээлттэй хийсэн Кунг Фу Панда кино энэхүү үгийг поп соёлд илүү дэлгэрүүлж үлдээж чадсан. Өнгөрсөн гардаа орхиж, ирээдүйд санаа зовлгүй, одоо байгаа бүхэндээ талархаж, сэтгэл хангалуун амьдрах. Яг л үнийг тэр чигээр нь харуулсан нэгэн кино бол Wim Wenders найруулагчийн Perfect Days. Тэгвэл өнөөдрийн бичлэгээрээ энэхүү уран бүтээлийн талаар ярилцгаая. Хэрвээ та Innovation-ийн хэрэглэгч бол удирдлагаараа шинэ машинаас урамшуулал зарлагдсан байна. Та бүхэн Innovation-ийн RAV4 кино зэслээс кино үзэх, эсвэл дурын кино багцаа идэвхжүүлэхэд цоошин RAV4 машины урамшууллын эрх очих юм. Энэхүү эрхээ IPTV-гийн апп тоглоом хэсгийн Innovation Apps-аас RAV4 кино зэс рүү орж идэвхжүүлэн урамшуулалд оролцох боломжтой. Мөн ганц RAV4 машинаар зогсохгүй 1 сая төгрөгийн шатхууны эрх, iPad, GoPro гэх мэт олон төрлийн бэлэг хүлээж байгаа юм байна. RAV4 кино зэсэнд Софи тажрыг илүү од болгоод буй компани нь Pedro Almodovar найруулагчийн The Room Next Door, Saoirse Ronны тоглосон The Outrun, өнгөрсөн зууны сюрприз Alien Romulus гээд гадаад Монгол олон гоё кинонууд байгаа юм байна лээ. За тэгээд та бүхэн энэхүү урамшуулалтад идэвхтэй оролцож кино үзээд олон гоё бэлгийн эзэн болоорой. Perfect Days бол өдөр бүр нийт инээл цэвэрлэх ажилдаа хамгаас их дуртай, хижээл насны гол дүрийн илүүчгүй дутуучгүй амьдралын тухай кино. Гэхдээ бид кино руу орох юм нь алдарт найруулагч Wim Wenders болон кино хэрхэн бүтсэн талаар товчхон дурдхан зүйтэй. Wim Wenders Германы кино урлагийн New German Cinema-гийн хамгийн том төлөөлөл бөгөөд 1970 оноос хойш тасралтгүй олон гайхалтай бүтээлийг бүтээсээр байгаа юм. Тэр бол удаан хэмнэл, минимализм, чимээгүй байдал, ганцаардал, цаг хугацаа, хүн хоорондын харилцааг эрэлхийлэгч. Тэр энэ бүхнийг дүрийн мэдэрч буй мэдрэмж, туулж буй амьдралаар үзэгчдэд хэлж биш мэдрүүлж чаддаг гайхалтай найруулагч. Үнийгэж Perfect Days кинонда бүрэн дүүрэн шингээсэн юм. Харин кино хэрхэн бүтсэн нь сонирхолтой. I got a beautiful letter from Tokyo, and it was by the Tokyo Toilet Project. And because it was from Tokyo, I took it seriously and opened it and started to read. It was an invitation to come and look at toilets. Энэхүү төслийн зорилго мэдээж тэрхүү гайхалтай уран бүтээлчдийн бүтээсэн нийтийн биз газрыг олон нийтэд таниулах байв. Coming to Tokyo, toilets? Oh no. Why would I go to look at toilets? But then I turned the page and I saw the toilets and understood that it was an art project and a social project, and realized that 15 great architects, and some of them I knew. Харин баримтат киноны туршлагатай минимал стилтэй Wim Wenders үнд төгс тохирсон нь гарцаагүй. Гэхдээ энэ бүхэн анх архитектурын талаар богино хэмжээний баримтат кино байсан ч найруулагч Wim Wenders Токиод 7 хоног хугацаанд цар тахлын дараах Токиогийн амьдрал, иргэдэн хотоо хэрхэн хайрлаж, халамжилж байгааг хараад сэтгэл нь хөдөлж, үүний талаар ямар нэгэн түүх өгөх хэрэгтэй гэж бодсон. Look, let me tell a story. Instead of giving me 4 times 4 days as they intended to, can I have these 16 days to tell a story? All I need is a script and of course an actor. And that was the beginning of Perfect Days. Киноны гол дүр бол хижээл насны эр Хираяма. Тэр нийтийн нойл цэвэрлэх ажилдаа хинээс ч илүү хайртай, хөгжил дэвшлээс холуур амьдардаг нэгэн. Хөгжил дэвшлээс холуур гэдэг нь шууд утгаараач тэр, далд утгаараач тэр. Кинондор гарах бүх дүрүүд iPhone барьж байхад түүнд ухаалаг утас байхгүй. Гэртээ зурагт байтугай ус буцалгагч байхгүй нэгэн. Гэр нь хотын загт байрлах буйдхан орон сууц. Ажилдаа явах болгондоо дэлхийн 3 дахь өндөр байгууламж Tokyo Skytree цамхгийг машинаас харахаас энэ бүхэн харагдана. Skytree. Харин
Харин хувь хүнийхээ хувьд амьдралын хөвчлэн нэгэн хэвийн илүү цагаар ажиллахыг хүсэхгүйж өөрийн ээлжиндээ ажиллаа хинээс ч илүү дурлаж хийдэг. Түүнд их мөнгө олох, өсөж дэвших, гэр бүлтэй болох гээд зориг амбиц байхгүй. Өглөө бүр гудамжны хогшүүрдэх чимээнээр сэрж гэрээс гарахдаа мандаж буй нарыг харан урт амьсгаа авч вендинг машинаас кофе уун ажилдаа явна. Машинаасаа кассетаар 70-80 оны дуу сонсож Токиогийн завгүй өглөөг ажиглан давхина. Харин ажил дээрээ ширхэгч тол бүлдээлгүй нийтийн нойлуудыг цэвэрлэн өдрийн цайны цагаараа сүмийн цэцэрлэгт байгалийн сайхныг таашаадаг. Ажлаа дуусгаад үргэлж очдог халуун усны газар тусанд орж оройн Изакая бааранд очиж хэсэг суун гэртээ ярьж унтахаас өмнө ном уншина. Ажлын өдрүүд яг л энэ хэвэндээ. Харин амралтын өдөр угаалгын газарт ажлын хувцас угааж, камертай шинэ хальс авч, хуучин номын дэлгүүрт 100 yen-ийн лангуунаас сонгодог зохиол худалдаж авна. Оройн харин гэрийнх нойролцох бааранд хэсэг сууна. Бид киноны турш түүний энэхүү утгартай юм шиг амьдралын 2-7 хоногийг үздэг. Амьдралд нь шинэ хүмүүс орж, гарч, хизээж төсөөлөггүй зүйлс болсон ч яг л хэвэндээ. Хираяма хэн бүхний олж хараад байдаггүй. Олыг эдч чаддаггүй. Амьдралын хамгийн энгийн зүйлсээс аз жаргал, таашаалыг мэдэрч талархаж чаддаг. Өглөөний мандахнаар өглөө бүр уух кофе, пиц газар цэвэрлэх ажил, амьдралд нь гинт орж ирэх танихгүй нэгэн, навцын завсраа тусах нарны гэрэл гэх мэт. Өөрөөр түүний амьдрал энгийн хэрнээ гоо зүйтэй. Угаасаа киноны Японоор комореби, орчуулбал модны завсраа тусах нарны гэрэл гэсэн утгатай. すいません。平山さん、あやちゃんもうダメかもしれないです。10のうち2くらいかもです。まだ諦めたわけじゃないんですけど。Хираяма барагтаал бол юм ярьдаггүй. Хамт ажиллах залуунч түүний амнаас үг унах ямар хэцүү гэдгийг мэддэг. 平山さん、会社の先輩。めちゃ仕事できるけどめちゃ無口。だから何考えてるかわかんないな。Киноны турш түүний хамгийн их үгэлсэн хэсэг бол эмэгтэй дүүгийнх нь охин Нико гэрээсээ цухтаж нагад захтаага хэд хоног амьдрах болсон үе. Nico? Нэг хэм яриад байдаггүй болохоор түүний юу туулсан, яагаад ингэж амьдрах болсон шалтгаан тодорхой бус. Гэхдээ түүний эмэгтэй дүү тансаг машинтай, хувийн жолоочтой гэрийнх нь гадаа ирж түүнийг үнэхээр нойл цэвэрлдэг эсхийг нь асуухаас Хираяма яагаад ч нойл цэвэрлэхээр гаралтай биш гэдгийг ойлгож болно. Гэхдээ Хираяма ямар ч амьдрал туулсан бай, өнгөрсөн гардаа орхиж, цор ганцаараа одоо байгаадаа талархаж, энгийн амьдралаар амьдрах сонголтыг хийсэн. Зарим хүнд Хираяамагийн өдөр бүр давтан хийх зүйл өөдгөртэй, киноны хувьд удаан хэмнэлтэй санагдаж болох юм. Гэвч үүнд л Хираяма хамгийн их хайртай. Гэвч эсэргээрээ бидний өдөр тутмын амьдралд, сошиал медиад, pop соёлд гээд ийм энгийн амьдралаар амьдарч буй хүмүүсийг NPC, арчаагүй лүүзер мэтэр дуудах нь илбэг. Асар том амбиц, ямар нэг зүйлд хит автах obsession бол Холливуудын хамгийн том сэдэв. Үүний талаар маш олон кино хийгдсэн байдгаас Damien Chazelle найруулагчийн Whiplash өнөөдрийн бидний ярьж буй киноноос тис өөр. Гэхдээ Whiplash муу кино гэсэн үг биш шүү. Би бүр Whiplash-т үнэхээр хайртай. Зүгээр л үзүүлж буй зүйл, хэлэх гэсэн санаа нь эсрэг тесрэг. Хүн бүр математикч болох албагүй гэдэг шиг хүн бүр амжилттай, мөнгөтэй, мундаг карьертай байх албагүй. Өөрийгөө хөгжүүлэх нь зөвч гэлээ. Амьдралаас юуг таашааж амьдрах нь хүн бүрд адилгүй. Харин тэрхүү адилгүй байдлыг бид Perfect Days болон Whiplash-аас харж болно. Хираяамагийн амьдрал бол тэр чигтээ өнгөрсөн гардаа орхиж, одоо цагтаа амьдрахын төлөөлөл. Харин киноны төгсгөлд Хираяма гэрийнх нь хажуу барыг ижлүүлдэг бүсгүй экс нөхөр Томаяматай уулздаг. Томаяма хор тавдартай. Унтаад маргааш нь сэрэхгүй байхыг ч үгүйсэхгүй, өөрөөр тааварлшгүй ирээдүйг төлөөлдөг. Харин Хираяма болон Томаяма тэр өрөө тамхи татаагүй утсан чамдтаа тамхи татаж, шар хариг хуваан ууж, хүүхдүүчийг сүдрээрээ тоглон, өөрөөр одоо байгаагаа жаргалтайгаар талархаж өнгөрөөдөг. Хираяамагийн дуугүй, барагтаалал юм ярьдаггүй байдал түүний юу мэдэрч байгааг кино үзэгчдэд ойлгуулахад бэрх. Тиймээс Wim Wenders найруулагч хамтран зохиолыг бичсэн Takasaki Takumанаар Хираяамагийн өдөр бүр машиндаа сонсох кассетны дуугаар түүний мэдрэмжийг илэрхийлдэг. And all the music in the movie was always on the set. We didn't make a movie where the music was added afterwards, but it was on the set. He knew the music that he played, and it makes a whole difference. And we felt, Takuma, Takasaki and I, that the music was part of the storytelling and the songs. And as he doesn't speak much, the music would speak a bit for him. Анх удаа кассетны аналог дуу сонссон аяд өмсүүлсэндээ гэртээ арай цонхоороо их жаргаж буй нарыг таашаан хэвтгтээ өдөр бүр нэгэн хэвийн төгс өдрүүдэд талархан Lou Reed-ийн Perfect Day дууг сонсно. Just a perfect day. Харин киноны төгсгөлийн сценд Хираяама Аятай болсон явдал
Никото өнгөрүүлсэн өдрүүд хизээч энэ хорвоог орхиж магадгүй болсон Томаяма гэд өнгөрсөн 2-7 хоногийн хугацаанд туулсан, мэдэрсэн, ойлгож авсан зүйлсээ эргцүүлэн нүдэндээ баярын бас харуулслын нулимстайгаар Нина Симонийн Feeling Good дууг сонсдог. Хираяма киноны турш нэг удаа бухимдаж 2 удаа уйлдаг. Магадгүй Хираяма төгс өдрүүдийг өнгөрөөж байгаач төгс амьдралаар амьдраагүй байж болно. Өнгөрсөнд юутай нүүр туулж ямар амьдралыг туулсан ч бай кинонд бидний үзэх Хираяма өөрийн ад жаргалыг олох хэрэг хайгуулдаа яваа нэгэн. Түүний өдөр бүр хийдэг зарим хүнд өдөртөө санагдах зүйлс түнд жаахан ч гэсэн ад жаргалыг мэдрүүлдэг болоод л өдөр бүр дуртаяа хийсэр ирсэн. Киноны төгсгөлд Нина Симоны Feeling Good-ыг сонсохдоо түүний урд уртаа сурцсан байгаа нь ад жаргалаа олох хэрэг хайгуулд нь яг үүнтэй адил уртцам хүлээж байж болох юм. Эцэстэн та орчин үеийн энэ их завгүй хурдтай амьдралд хэсэгч болон амс хийгээд яг юуны төлөө амьдарч байгаагаа юунаас хамгийн их ад жаргал мэдэрдэг үнэхээр амьдэрсэн шиг амьдарч байна уу гэдгээ эргцүүлээд нэг бодоод үзээрэй. Эцсийн эцэд бид өнгөрсөн буцааж чадахгүй, ирээдүгч та харахгүй. Өнөөдөртөө одоо цагт амьдарч байгаа гэдгийг санах нь зүйтэй. 今度っていつ？今度は今度。今度っていつ？今度は今度。今は今。今度は今度。今は今。